өсвөр нас гэд онцлоод байгаагийн шалтгаан нь яг энэ үед бэлгийн дааврууд их хэмжээгээр нийлэгдэж байгаа. Эмэгтэй даавар буюу эстроген даавар өндөр байх үед эмэгтэйчүүд их селфигээ авдаг юм байна гэдэг судалгаа хүртэл гарсан байна. Зүгээр зурагтаар ингээд эрэгтэй эмэгтэй хоёр үнсэлцэж эхлэнгууд тэнд сандралдаал sex education гэдэг бэлгийн боловсрлоо цэцэлж чадаагүй байхад яаж хүүхдтэй заах юм бэ? Сайн уу. Таглаад өөрийгөө танилцуулаач. Намайг Бямсран гэдэг. За өөрийгөө ер нь бол судлаач багш гэж танилцуулсан зүг бах. Ягаад гэвэл 5 жилийн хугацаанд ерөнхийдөө судалгааны ажил хийж агаад багшийн мэргэжил рүү хүргөөд одоо 4 дахь жилдээ багшилж байгаа. Ер нь бол залуу багш гэж хэлж болно. Тэгээ өөрөө болохоор 2 хүүхдийн ээж байгаа. Тэгээ ер нь бол багшийн мэргэжлийг бол сонгохдоо хүүхдүүдийг бодоод тий Монгол улсын ирээдүй болох сурагчдыг хүүхдүүдийг бодож ер нь бол багшийн мэргэжлийг жилжтэй насны хүүхдүүд буюу энэ айгүй чухал хамгийн чухал нас хүний амьдралын тий яг энэ хүүхдүүдийн бэлгийн боожил эрүүл мэндийн талаар одоо бэлгийн боловсролын талаар би тантай ярилцмаар байгаа байхгүй. Тэгэхээр хоёул эхлээд